дэлхий Монголд одоо өнөөдөр Манжуурт хоёр автобустай явж байна. Ажил хийдэг хүн төрлөختөнд өөрийгөө нэх боломжийг өгдөг. Ингээд бидний ээлжид аялал Манжуур хот руу хөдөллөө. Монголынхаа бахархал болсон гавьяд жүжигчд дуучидтай дуу хоор инээд баяраар дуран хөгжилтэй аяллийнхаа урт замдаа гарцгаалаа. Жилийн түүхтэй Манжуур хотод хүрэлцэн ирэхэд манай гэрээ зочид бодлынхан алс зэгэр хадгаад дэлгэсээр өгтөн авсан юм. Дэлхийн Монгол аяллаар аялсан аялагчид Манжуурын хамгийн тухтай дөрвөн онцтой форт зочид бодол байрлаад оройн хоолоо идэхээр явцгаалаа. Үүний дараа аялагчид 9 төрлийн эмчилгээний савнд сандарч, ажил амьдралгаа тайлан ирч хүчээ сэлбэж авлаа. Бурхгийн улаан нартаа уралдан сэрсэн аялагчид өглөөний цайгаа ууж хотын аялалдаа гарцгаалаа. Бидэнтэй хамтдаа бүгд найрамдахтад ардуулсан Манжуур хотоор аялаж байгаа ирхэн үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр яг аялагчид маань бол яг одоо Манжуур хотын хурмын ордон дээр ирсэн байна. Эндээс олол та Манжуур хотын бүхэл одоо зүйлсийг олол алхам дээр тавьсан юм шиг харах бүрэн боломжтой хамгийн өндөр зэг гэсэн. Тэгэхээр манай Монгол орны харандаа харьцуулах юм бол одоо Монголын зайсан толготой яг адилхан юм өндөр зэг байгаа маа. За өндрийн хувьд бол 57 м өндөр, зоргины хувьд бол 37 м юм өндөр онцлогтой байрлал. Зөвхөн та бүхэн бидэнтэй хамтдаа аялаад Манжуур хотын бас түүхэн дурсах газруудыг үзэж явах боломжтой байгаа юм шүү. За мөн та бүхэн минийг ирээд үзээд за энэ гайхалтай сайхан байрлалуудыг энэ Манжуур хотын онцлогуудыг үзхийг хүсэх юм бол Дэлхийн Монгол аяллалыг сонгоорой гэж хэлмээр байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. За аливаа улс орны түүхийн дурсгалд ам музейг үзнэ гэдэг бол аяллийн манд хамгийн гол маршрут байдаг. Тэгэхээр бид яг одоо Манжуур хотын төв музейг үзээд аялагчтайгаа хамтдаа аялаж байна. Тэгэхээр энэ бол музейн хувьд бол хамгийн эртний алдар нь 1980-аад онд олдж исэн гарчин зааны юм алдар байдаг юм байна. За энд бол нэг ойролцоогоор 400 гаруй үзмэртэй, за 200 гаруй одоо ан амьтны дөр алгын хийсэн одоо үзмэртэй, за 100 гаруй зургийн музей байдаг гэсэн юм баримт байдаг юм байна. Тэгэхээр Манжуур хотын хамгийн том музейг одоо үзээд аялагчд маань бидэнтэй хамтдаа аялаж байна. 300 гаруй мянган хүн амтай Манжуур хот аялал жуулчлалд зориулсан бүтээн байгууламж үзэр үйлчилгээ түүх соёлын дурсгалууд ихтэй. Тийм ч учраас ясан газар бүрийнхээ тухай түүх танилцуулах хүтч маань нэг нэгэнгүй тайлбарлаж байна. Яг энэ цаг мөчид бид их буйнт хийд дээр ирсэн байна. За энэ бол боддын шашны бас томоохон цогцлбор болсон юм хийд байдаг. Тэгээд аялагчид болон за ерөн жуулчлалд зориуллаад босгосон юм том бүтээн байгуулалт гэж хэлж болохоор юм сайхан хийд дээр ирсэн байна. За миний хайд харагдаж байгааг бурхны хувьд бол 21 м өндөр юм Бурхан байдгийн байна. Тэгээд бид бол аялж байгаа газар орон бүрийнхэн онцлогийг шингээсэн за бас сонирхолтой түүхэн дурсгалт газруудыг үзэж аялаж за зураг авахулж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас бидэнтэй хамтдаа аялаар ингээд дараагийн зогсолроо хамтдаа явцгаая. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Дэлхийн Монгол аялал ирхэм үзэгч та бүхэндээ бүгд найрамдахтад ард улсын Манжуур хотоос мэдчилж байна. За бид бол энд аялагчтайгаа хамтдаа арслан зааны цэцэрлэгт хүрээлэн дээр одоо аялаж байна. Тэгэд энд бол 90 гаруй юм арслан зааны хөшөө байдгаа гэсэн юм тоо баримт байдаг юм байна. Тэгэхээр аялагчид маань бол энэ хөө цэцэрлэгт хүрээлэн заа чөлөө цагаа сайхан өнгөрүүлээд зураг хөргө авахулаад бас аяллийнхаа нэгэн маршрут алсан хэсгийг олоод гэсэн хаад жаргалтай дурсамж дөрөнгөрүүлж байгаа гэдэг бол ихээлтэй байна. Тэгэхээр Манжуур хотын түүхэн дурсгал олон сайхан зохицолбор газруудыг бид хамтдаа үзээд аялаад явж байгаа. Тэгэхээр өрхөн музейч та бүхэн сугаа салхигөө бидэнтэй хамтдаа байж Манжуур хотын бас түүхэн дурсгал сайхан газруудыг үзэж сонирхаарай. Манжуур хот бол Монгол Улсын түүхтэй холбоотой үз чарах юм ихтэй сайхан хот юм. Нийт Монголын цагдаагийн ажилтнууд, үе үеийн ахмадууд мөн энэ аялыг зохион байгуулж байгаа Дэлхийн Монгол аяллийн хамт олондоо баясан талхсан аялагчид та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Бид нэг одоо тэнцвэрлэг авах гэж юм өөрөөд тэгээд энэ одоо нэг хэсгийг одоо Манжуур хотын анх удаа ирж байгаа гэдэг нь одоо үнэхээр сонирхож байна.
За би та бүгд найрамд тагтад ардсан Манжуур хотыг зорсон аяллаа матрешка зэрлэгт хүрээлэн гэж үзэж та бүхэнд өргөжлөн хүргэж байна. За энэ далайл бас түүхэнд дурсгалтай сайхан газрууд бол байна. Тэгээд хамгийн өндөр матрешканы хот хэм бол 70 м өндөр. За хам дараагийн 30 м өндөр. Тэгээд ерөөхдөө дандаа матрешкагаар тогтчилсан ийм сайхан цэцэрлэг төрөлн дээр ирсэн байдаг. Монголтай зөвлөх юм бол паркинг гэсэн үг. Тэгээд энд бол бас хүмүүс нь аялал зугаалгаад амралтынхаа өдрийг бол энд хөвчлэн өнгөрөөлдөг ийм сайхан цэнгэлдэх цэцэрлэгт хүрээлэн байгаа юм байна. Тэгээд манай аялагчид бол энд бас сайхан тоглоод за тэгээд бас өнөөдрийг бол энд ихэнх хугацаагаа сайхан өнгөрүүлж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас энэ сайхан түүхэн дурсгалтай хэвтэд олон Орсын соёлыг харуулсан дурсгалт газруудаар бас ирээд аялах бүрэн боломжийг бол дэлхийн Монгол аялалын та бүхэндээ олгож байгаа юм шүү. Тэгээд та бүхэн бидэнтэй хамтдаа аялах эсвэл дэлхийд дагавар гарч байгаа утсаар холбогдорой. Энэ удаагийн аял цааш цааштан үнэхээр зохион байгуулалт их гоё бивжэн. Хангай дэлхийч гэсэн бидний бүгдийг ивент итгэж байна. Хуртай ховтой хүн хуртай гэж нэг араб атуусан суухад одоо бороо ороод атуусанс буухад нар гараад бац энэ бол одоо бас бид бүхэн ховтой заяатай байгалыг бид захирч байгальд биднес захирчдахгүй байна. Бид байгалыг захирч яана гэж үзэж байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. За манай нуган компани хамт олон эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. А Дэлхийн Монгол аялал энэ хамт олонны зохион байгуулж байгаа энэ Манжуурын аялалд оролцож байгаадаа баяртай байна. За энэ тэр Манжуурын аялал одоо бид бүхэнд айгүй сонирхолтой байна. Юугаар сонирхолтой вэ гэхээр энэ хятад улсын тийм хамтарсан холилдсон соёл харагдаж байгаа нь айгүй сонирхолтой байна. Ерөөсө хятад орноор явж байгаа биш тийм ээ. Энэ тэр Орос орноор аялж байгаа юм шиг сэтгэл төрүүлж байгаа нь одоо маш их таатай байна. Жишээлбэл энэ одоо матрешка гэдэг энэ одоо аяллаа энэ газар бол ерөөсөө л Орос ах уу тийм нэг Орос соёл үнэрчсэн ийм их тэр цэвэрхэн ийм аяга сэтгэл таатай ийм газар байна. Дэлхийн Монгол аяллаахан бол одоо маш сайхан зохион байгуулж байна. Бид нарыг одоо зугаацуу цэнгүүлж аль болохоор уйдахгүй тулд тусгай одоо жүжигчин хүртэл авчирч Монгол улсын гавья жүжигчин гасан тогтох бид нарыг одоо цаг тутам баясгаж бас манай хөтчгүүд энэ зураглаачд бол ерөөсө бид нарыг маш их сэтгэл хангалуун сайхан явуулж байна. Ингээд Дэлхийн Монгол аяллаар аялахыг Монголын ард түмэндээ уриалъя. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Хэрэв та Дэлхийн Монгол аяллаар аялах гэж байгаа бол бид хамгийн чанартай тэгээд гэрээ дэлгүүрүүдээсээ бас болгон шүү би хэрхэн авах талаа та бүхэндээ зөвлөх болноо. Тийм учраас та бүхэн бидэнтээс аялаад үзээрэй. Дэлгүүрийн хувьд бол ямар болгон шүү бүн сайн ямар болгон шүү бүн муу байдгийг бол манай менежерүүдээс асуугаа та бас зөвлөд авах боломжтой байдаг юм шиг. Ингээд Дэлхийн Монгол аяллаар аялсан аялагчид дундаасаа Улаангуд, Итгэлхам, Манжуур хайлар хотод аялах хоёр адснаа тодруулж баяр дээр нь баяр нэмсэн. Манжуур хотын гурван улсын хамтарсан урлагийн тоглолт шинийн шоугээр төсөөлхийн аргагүй. Дурсамж дөрөнг аялал маань өндөрлөлөө. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт. Дэлхийн Монгол аяллаар аялаад адстан болж джип машина хожоорой. Байгаль гэдэг хичнээн тайлэгдэшгүй хичнээн төгөлдрвэ. Бид байгаль далайн нар тасан мөрөгшлөх хязгааргүй мэт өргөнийг гүнзгий усыг үгээр хилэмгий тиймэл сайхныг биширч байсан. Түншлэн бидний буудалсан газраас холгүй байрлах байгалийн өрмөц тогтцолсон ясс мэлхийн хатан дурсгалын зураг татуулсан юм. Игэлгүй нандан хормоос гагцгүй зургал түүх болон үлддгийг манай аялагчид сайн мэднэ. Бидний одоо сууж аялдаг онгоц маань бол бас аялагчтай очиад явж байна. Тэгээд энд бол мэдээж гайхалтай сайхан мэдрэмжийг бид авч чаддаг. Тийм учраас үзэгч та бүхэн энэ мэдрэмжийг бидэнтэй хамтдаа мэдэрч аялах бүрэн боломжтой юм шүү. Дэлхийн Монгол аялал эрхэм үзэгч та бүхнийгээ бас байгаль далайн аялалдаа урьж байна. Бидэнтэй хамтдаа аялаж амьдралынхаа хор мөч бүрийг аз жаргалтай дурсамжаар дүүрэн өнгөрүүлээрэй. Одоо яг байгаль далаа дээр эсвэл инхээр нэрээ бас Баг-Хөштад Дэлхийн цэвэр усны одоо 80% нь хангадаг энэ сайхан байгаль далаа дээр Дэлхийн Монгол одоо аяллаа компани манай Дэлхийн Монгол продакшныхантай хамтраад
энэ сайхан одоо бас тэнгэрлэг аауд гэдэг нэвтрүүлгийн хүрээнд энд олон сайхан дуусч оролцох байх. Миний үе бас ин оролцоод өчтөр сая дугаар гэдэг ингэ явж байгаа. Үнэхээр гоё байна. Энд одоо бас өчнөө олон сайхан манай эцэст ингэ явж байгаа. Ямар мэдрэмж төрж байна? Энд дөр одоо чинь торго мэдрэмж төрж байна. Мөрөдлийн аяллаа бидэнтэй хамт дэлхийн монгол аялал. Дэлхийн монгол аяллийн маань цоглог ирч хүчтэй аялагчид маань бол яг одоо Улаангуут хотын одоо дөрийн чадар за усан оргилуур дээр ирсэн байгаа. Тэгээд энд бол мэдээж бид дурсгалын зурга татуулн Улаангуут хоттой танилцах юм маршрутаар аялал маань үргэлжилж байгаа. Тэгээд аяллийн туршид бол аялагчид маань бол сайхан зураг хөргөө татуулаад гэр бүлэрээ цаг хугацааг маш сайхан таатай өнгөрүүлж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Дэлхийн монгол аяллийн хамт олонны урилгаар 4 хоног байгальдалаа Улаангуут итгэл там зэрэг 3 сайхан газраар явж амарч байна. Маш сайхан байна. Сэтгэл өндөр байна. Бид бүхэн уран мэтэлч хүмүүс бас тэр болгон амралтанд яваад зав цаа гаргаад их тийм завгүй байдаг. Энэ өдөр бол яг 4 хоног сайхан ойртой зав гаргаж энийг сайхан хамт олонны урилгаар одоо ингээд аялаад зочлоод явж байгаа да. Маш сэтгэл өндөр байна. Ингээд бас дэлхийн монгол аяллийн хамт олон ажлын өндөр амжилт, аялалтын амжилтын дээдийг хүсөөрэй. За бид дэлхийн хамгийн том талгаан хөшөө буюу Ленин хөшөө дээр Улаанбаатар хотынхаа бас төв талбай дээр ирсэн байна. Мэдээж аялагчид маань бол дурсгалын зурга татуулж байгаа. Би ч гэсэн юу гараад тодхоо ингэ селфигээ хийгээл явж байна. Мэдээж та бүхэн энэ сайхан дурсамжтай хөвгөлтэй аяллаар бидэнтэй аялах боломжтой. Аялагчид маань болов та аялаж байгаа газрынхаа яг тухайн улсын болол худалдааны төвүүдийг үзэж сонирхдаг шүү дээ. Тэгэхээр яг одоо бид бол Улаангуут хотод байрлахад томоохон сүлжээний дэлгүүр дээр ирсэн байгаа. Энэ бол Авсэлжүүд гэдэг худалдааны төв. Энэ бол мэдээж маш том худалдааны төв байгаа учраас аялагчид маань бол хэсэг зүурийн зам зүурийн хүнсний зүйлсээ за тэгээд магадгүй гэртээ хүүхэлдээ бас нэг чихэр жимс ч юм уу цоглуулах ажлыг бол Авсэлжүүд дэлгүүрээс бол гүйцэтгэдэг. Мөрөдлийн аяллаа бидэнтэй хамт дэлхийн монгол аялал. Дэлхийн монгол аяллаа хамтдаа сонгож бидэнтэй байгальдаа улаан үзэтгэл хамбыг сонгон аялсан аялагчид маань яг одоо явалгийн татсан дээрж этгэл хамтдаа мөргөн сүслэн залбирч байна. Тэгээд хүмүүс аль ярддаг этгэл хамбад мөргөд гарсан хэн бүхэн гинтийн аюул асуулд ордоггүй за хүсэл бүхэн биелдэг ийм сайхан шийдтэй баса хүн төрөлхтний нэгэн гайхамшиг болсан гэж ярдгаа. Тэгээд яг одоо бол манай аялагчид этгэл хамтдаа мөргөж сэслэн залбирахаар шар хадгаа зүгээд цэнхэр хадгаа зүгээд яг одоо орж байна. Тэгээд аялагчдын маань бол ботсон юу санс 9 цагаан хүсэл нь бас сэтгэлжлэн бүтэг болдгоо гэж бас бодож байна. Явалгийн татсан хийдээс этгээл хамбын төрсөн нутагт байрлах түүний ундаалж байсан ариун аршааныг хүртлээ. Энэхүү аршааны дотор эргэнтэнд маш сайн ухраас аялагчид маань бэлцэн саваа дөргөж их хотынхон зүг жалаа заллаа. Мөрөдлийн аяллаа бидэнтэй хамт дэлхийн монгол аялал. Туркийн Истанбул хотын тэг дундуур урсах Босфорын хоолойг хүмүүс хамгийн сайн мэдэх ба Аз Европтвийг тусгаарлан оршдог гэж ярьдаг хэдий ч нутгийн иргэд Босфорын хоолой Аз Европтвийг холбдог гэж хэлэх дуртай. 32 км урт үргэлжилдэг Босфорын хоолой хар тэнгисийг Мармарын тэнгистэй холбоно. Дунджаар 60 метрийн гүнтэй энэ хоолой хамгийн нарийн хэсэгтээ 500 метр бол өргөн хэсэгтээ 3 км хүртэл үргэлжилдэг. Жилдээ 48 мянган хүлэг дайран өнгөрдөг энэ хоолой эртний грекийн домогт гардаг йогийн төвхтэй холбон Босфорос буюу үхрийн жим гэж грекээр нэрлэлжээ. Европ талд байрлах иргэн байшингууд нь Босфорын хоолой бас нэгэн илэрхийлэл. Алирт Османы эзэнт гүрний үед барьж байгуулсан энэ байшингуудаас өнөөдөр 400 орчимд үлдэж хоцорсон байна. Түүхийн хуудас болохын зэрэгцээ байршлын хувьд онцгой учраас эдгээр байшингийн зарим нь бүр 180 сая еврогийн мөн хөрхөн бий.
Ататуркийн нисэх буудалд байрлах Европын 1-р зэрэглэлийн бизнес лонж 2 давхар бөгөөд 5,900 метр квадраттай байгцлэн. Энд зорчигчдод шүршүрт орж, утасгүй интернет ашиглаж, уулзалтын өрөөнд хуралдаж, олон улсын сонир сэтгүүлээ сонгон уншиж болох бөгөөд өргөн сонголтой хоолундаа үйлчлүүлнэ. Нэгж хугацаанд 1000 гаруй хүн зэрэг үйлчлэх чадалтай энэ лонж аятайхан шийдлийн нэг нь дэд доо давхар байрлах өөрөө ая тоглох 2 төрөлтэй хуурна. Төгсөл хуурын намын IT-д ихшилж явахад энэ цугаад интернет ашиглаж тийшээ очиж хоолдож болно. Номын сан, саунд, дэлгэцийн гол, бильярд, консол, бүр кино театр хүртэл энд бий. Урт нислэгийнхээ өмнө тоглох хамгийн тохиромжтой газар яа харахгүй энэ. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. 4 сарын 10-нд одоо дуун сэнгүүдээр дуугаар төрүүлж одоо энэ эрхийн бичиг авсаа. Өнөөдөр Дэлхийн Монгол аяллаар аялаад энэ одоо этгээд хамгад одоо мөрөгчөөд ингээд байж байна. Хөргийг хүссэн газартаа мэрэгчлийн жолооч тогтой автобусаар хөргүүлж, хөвгчлөлтөө хөдөж мэрэгчлийн зурагчдаар зургаа авахулж бичлэгийг хэлгэсэн аялагчид маань дурсамж дүүрэн сэтгэл хангалуун буцлаа. Энэ удаагийн Дэлхийн Монгол аяллаар хамтдаа аялсан нийт аялагчдаа ирүүлэн хамгийн сайн сайхныг хүсье ёо.